Би ягаа маруужин дуртай басна ярих уу? За. Багдаан ингээ 3 найзтайгаа 2 найзтайгаа уруулаа. Мөнгө нийлүүлж яагаад маруужин аваад өвлөжтэй. За. Тэгэл зогсоо зогсоо. Бэлтгэлээ дараад. За. Тэгээ гэр бүлээ маруужин идчих авдаг гэсэн мэт. Тэгээ 2-2 маруужин авч иддэг гэсэн. 6 маруужин аваад. За. Тэгэл гэр бүлээ барж идэх хэрэгтэй гэдэг амар хүүтэнд идэв. Тэгэл одоо бото болчих юм да. Тэгээс дээр үе маруужин амар гоё байсан. Гоё гоё. Үгүй ярих юм баг. Одоо манай 2 багийн найз байт энэ. Нэг нь Америк, нэг нь одоо Монгол байгаа. Бид уур бэлтгэлээ дарчаад маруужин идэв. Тоорч морд аюугаа юм байна. Оо янз. Гоё юм. Ярих юм баг. Окей.